За энэ одоо цаг үе болсон заага хоцорж байна. Тэгтээ цаг үе болсон гэж одоо өнөөдөр бид нар дайн байлдаатай гадна геополитикийн нэлийн хүнд нөхцөлтэй дотооддоо бас ковид ине тэрэгэд нэлийн хүндхэн юм нөхцөл байдал орж иж байгаа нь маш цайшаалтай байна. Бид нар олон жил ярьсан асуудал одоо ингээд орж иж байна. Энэ дотоод үйлдвэрлэлтэй холбоотой бүх зүйлдээ тэр тусмаа одоо та бүхний оруулж иж байгаа хүнсний аюулгүй байдалтай холбоотой асуудлын нэг гол юм бол ерөөсөө малын эрүүл мэндийн асуудал. Малын эрүүл мэндийн асуудал. Саяхан бид нар байгаль орчин хүнсүүдийн аж ахуйн байнгын орооноос нэг тогтоол гаргасан. Тэр тогтоолоор 3 жилийн хугацаанд хавар намар вакцинуудаа бүх малдаа, өөрөөр хэлбэл одоо мэдрэмтхий, шүлхэд мэдрэмтхий бүх малдаа одоо вакцинжуулаад тэгээ ерөөсөө энэ одоо шүлхий гэдэг өвчин энэ одоо малын өвчнөөсөө бол салыг гэсэн нэг ийм тогтоол гарсан. За яг энэ тогтоолтой уялдуулаад тухайн үед нь бол энэ төсвийн байнгын ороо төсвдэр бол тогтоолын төслүүд явж байгаад одоо юу явлаа шээ одоо тодруулга явлаа төсвийн тодруулга. Тэгээ энд бол нөгөөд нь ерөөсөө ингээд суугаагүй хаягдсан. Ерөнхийлөгч энэ тогтоолд 5 жилийн хугацаанд гээд нэлээ уртаар орж иж байгаа юм байна. За бүр сайн байна 5 жилээр. Тэгээ энэ одоо бүр нийтээр нь авах арга хэмжээ энд оролцох зарцуулах мөнгө төгрөг инээ тэрэ гэсэн зүйлээ ингээд томоор нь тавих юм бол яг харж байгаа юу гэдэг нэг асуулт байна. Хоёрдугаарт хувьсгал гаргий гэж яашгүй дээ хувьсгал гаргий гэж байгаа. Тэгээ энтэй холбоотойгоор бас нэг хийх зүйл бол таварын буюу худалдааны чиглэлтэй мал нядалгааг өөрөөр хэлбэл мах бэлдэх асуудлаа үйлдвэрлэлийн аргаар одоо босруулах өөрөөр хэлбэл мах комбинат одоо өөр одоо юу гэдгийг шулж одоо янзлах технологийн дагуу хийх юм одоо мал нядалгааны цэгүүдийг байгуулах энэ асуудлыг ер нь тавхан яаж харж байгаа вэ? Тэгэхгүй тэгэл намр олон гот нөгөө хүүтэнд бид нар ч одоо тэгэл гар хөлөө хөлдөөч гээд брезент дэвсэж байгаа л нөгөө малаа бор юу байгаал нядлага хийгээл ингээд явж байгаа шүү дээ. Энэ чинь бол ерөөсөө тэр малын хүсний аюулгүй байдалтай холбоотой тэгээд малын одоо бүтээгдэхүүнийг ашиглахтай холбоотой асуудал төр бол нэлээд гос том хувьсгал гарах хэрэгтэй гэж хараад байгаа юм аа. Энийг юу гэж бодож байгаа вэ? А өөртөө хуу хүн бол өөрөөсөө ашиглах нь бол яг хөө тэр хуучин гар аргаараа буюу одоо уламжлал аргаараа явдаг юм байгааз. А хүнсний аюулгүй байдал талаасаа яг нийтэд худалдаалагдж байгаа энэ мал энэ одоо нядлагын асуудлууд нэг үдрийн аргаар явах зайлшгүй шаардлага гарч байгаа. Энийг яаж харж байгаа? Хоёрдугаар жимсний хангамж түрүү та нэлээдгүй асуудлуудыг тайлбарлаа. Жишээ нь одоо гурил будааны юу будаа болон эсэн чихрийн асуудлууд 100% гаднаас үүсэж байна. Сүүний одоо нэг 60-40% нь бол гаднаасаа гэж байна. За жимсэн дээр бол ерөөсөө дотоодосоо бид нар 2% энэ байгалийн жимсээр хангаж байгаа шүү дээ. 98% нь бол бас л гаднаас үүсэж байна. Тэгээ энэ тэр бом модтой холбогдуулаад тэр бом модны одоо хөдөлгөөртөө уялдуулаад жимснийг хангамжийг яг ямар шиг байдлаар ингэж харж байгаа вэ? Ер нь бол нэг миний сонсноор бол нэг 160 сая мод гэсэн ийм тоо гаргаад байгаа шүү дээ. Минийхэр бол энэ өгшөө нэмэгдүүлмээ санагдаж байгаа. 200 гарын болгоод нэг талдаа бол мэдээж байгалийн асуудлыг шийдэж, тэр бүм модныхаа асуудлыг шийдэж, нөгөө талаасаа бол нөгөө хүнсний хангамж талаасаа нэлээд том хөтөлбөр болоод орхон зайлшгүй байгаа болоо гэж бодож байна. Энд дээр нэг хариулт өгөөч. За, содотор дарга 5 дугаар микрофон. За, малын үйлдвэрлэлтэй холбоотой ингээм мэд цайхан сайд хариулчих бах. Би энэ жимс жимсгэнтэй холбоотой байна. Өнөөдөр манай улс өөрийнхөө жимс жимсгний хэрэглээний тодорхой хувийг чаашлаад одоо 100% дотоодоос ангах боломж байгаа гэж үзэж байгаа. 2018-аас 22 онд жимс жимсгний хөтөлбөр хэрэгжүүл засан газар сүүлийн 3 жил ажиллаж байна. Одоогийн байдлаар Монгол улсны 7.6 мянган тонн гад тариалж 3500 тонн жимс жимсг хурааж авчих. Бид нар энэ 5 жилийн хугацаанд бол энэ жимс жимсгний тариалтыг 20 мянган гад хүргэе гэж 20 мянган гад. Ингээд чадах юм бол бид нарын дотоодын үйлдвэрлэлээр 30 мянган тонн жимс жимс хураах боломж байна гэж ийм тооцоо гарч байгаа. Ер нь бол энэ хүнсний хангамж аюулгүй байдлын үндэсний хөтөлбөр бол нөгөө талдаа тэр мод үндэснийхээ хөдөлгөөнтэй уялдаж явах хэрэгтэй гэж үзэж байгаа. Тийм учраас бид нарын тэр мод үндэсний хөдөлгөөний хүрээнд ивлүүлж явахдаа аймаг болгоны төвдөр 30 га, сум болгоны төвдөр 10 га агро аж ахуй байгуулъя. Гадуур ойн зурвастаа дотроо тэр одоо суурин суурин одоо төвдөр байж байгаа аймгийн төв, сумын төвд байгаа иргэдийн хүнсний хангамжийг шийдэх нөгөө пам дээр өгөрцөөг нөгөө нарийн ногоогоо тарьдаг ийм агропаркуудыг байгуулж игээд ингээ яамн дээр бол энэ агропаркуудын загвар одоо тээзүү загвар зураглалыг хийлгэж ингээд ирэх юм бол нөгөө нэг одоо манай их хурлын гишүүч гэсэн тойрог дээр
одоо 50 хүүхдэд цэцэрлэг барина гэдэг шиг сумынхаа 10га юуны төсвийг ингээд тавиад явах боломжтой болох. Тэгээд энэ өөрөө нэгдсэн нэг зураг, нэг одоо загварчлал ямар хийх, нөгөө хатууд идвцийг нь нөө усжуулах хашаагад хатууд идвцүүдийг нь төсвөөр тавиад өгөх ийм боломжууд бас бүрдээд ирэх юм байгаа маа гэдэг хэлий. Ер нь бол энэ төрөм мод үндэсний хөдөлгөөний эргээд өөрөө энэ юуныхаа хөдөлгөөнтэй энэ үндэсний хангамж аюулгүй байдлын үндэсний хөдөлгөөнтэй бас уялдаад явж байгаа. Зөвхөн тариалтын одоо бидэрт хамгийн гол юм бол хөрс хамгааллын асуудал. Хөрсө хамгаалж ийж энэ одоо олон том зорилтуудыг хэрэгжүүлнэ. Маш олон зүйлүүдийг ингээд судалгаа юмудаа гараад ирэхээр тоонд бол бид нэр одоо байгаагаа 3 дахин зарим дээр одоо зөвхөн тэжээлийн үйлдвэрлэлийг хэд бид нар 6 7 дахин хэрэгжүүлж ижил тэр нөгөө өндөгнийхөө хэрэгцээг тэр нөгөө махныхаа хэрэгцээг нэг тэр сүүнийхээ хэрэгцээг хангах боломж үүсэт байгаа байхгүй. Тийм учраас энэ хөрс хамгаалал дээр бид нар их анхаарах хэрэгтэй. Тийм учраас энэ чиглэлд одоо жишээ нь тариалангийн талбай ойн зурвас байгуулах чиглэлдэр бас километрээр ингээд гаагараа бид нар тооцоо гаргасан. Тэгээ энийг дагсан олон одоо ажлууд явагдах ёстой. Нэгснээ энэ ерөнхийлөгчийн санаачилж байгаа хүнсний хангамж аюулгүй байдлын энэ үндэсний хөдөлгөөнч тэр юмд үндэсний хөдөлгөөнч энэ бол зайлшгүй одоо цаг хугацааны хувьд за өнөөдрийн Монгол улсын одоо аюулгүй байдлаас Монгол улсын эдийн засаг талаас өнөөдөр амжиргаа талаас айлс талаас цаг алдахгүй хийх ийм ажлуудыг санаачилж байгаа гэдгийг бас тодтогч хэлье. Бид нар энэ жимс жимсгэн дээр 3% нөгөө нэг хүүтэй зээл тамруулах жимс жимсгэний аж ахуйнуудыг ийм одоо шийдвэр гаргасан. А жимс жимсгэн ногооныхын зориулалт 50 тэрбум төгрөгийг эхний ээлжинд гаргаад хүүнийхэн зориг төсвийн татгалаар одоо тавьсан байгаа. Нэг га газрыг ойролцоогоор жимс жимсгэн хэрэгжилж байгаа нэг га газрыг ойролцоогоор 10 сая одоо зээлийн барьцаанд тавьдаг ийм хэлбэр юунууд ч гэсэн банкуудаа яриад ихлүүлж байгаа. Тийм учраас энэ одоо тариалтын энэ хүрээнд энэ бол нэлээ шийдвэрүүд нь гараад ирсний дараа бол яг хэрэгжүүлэх юм нь бол нэлээ ажиху араас нь нэлээ ингэ шаардаж шахаж явах. За их хурлаасаа ихлүүлээд засгийн газар бүх шатандаа бид нар бүх орон нутгийн удирдлагууд энэ дээр онцгой анхаарч иж энэ бодтой ажил хэрэг болох төр хувийн хөвшлийн түншлийн зөв хэлбэр юудыг одоо төлөвшүүлэх ийм зайлшгүй шаардлагатайгаар энэ ажил хэрэгжнэ гэдэг бас хэлийа. Малын юуны талаар нэмээд сайд тарилж байгаа. За малын эрүүл мэндийн холбоотой нэг сайхан сайд дөрөв микрофон. За өтөрдөн гүшүүний асуулт нар. Тэгэхээр малын эрүүл мэндийн холбоотой байнгын орооны тогтоол орсон. Жилд 40 орчим тэрбум төгрөгийн вакцинжуултыг бүх малдаа хийгээд байгаа юм бол ойрын 3 жилийн хугацаанд мал бол одоо бүрийн эрүүлчгэс гадна одоо голомтыг бид нар бас бүр устгах боломжтой гэж үзэж байгаа. Гол асуудал бол яам бол одоо жижигчлийн төсвүүдээр одоо саналаа гүргүүлдэг. Гэхдээ одоо мэдээж төсвийн хөрөнгө орлоготой холбоотой асуудлаас хамаарат одоо малынгийн төсөв бүрдэж явж байгаа таахан бас дэмжиж өгөхгүй энэ асуудал маань 3 жилийн дотор бас шийдэгдэх боломжтой гэж хэлэхээр байна. За нөгөө талтай малын эрүүл мэндийн холбоотойгоор мал аж ахуйн салбар цааштай энэ хүнсний эрүүл байдал хангамжийн хүрээнд үндэсний хөдөлгөөний хүрээнд үсгийн тулгуур болон аймаг нийслэлийн одоо нийслэлийн эмнэлгийн мал эмнэлгийн лабораториудын чадварыг сайжруулах, за мөн одоо орон нутгад вакцины хүүхдэн хэлхээг бий болгох, за мөн одоо малын эмч мэрэгчлүүдийг сургах бэлтгэх чиглэлгээд энэ дөр нэг 72 тэрбум төгрөгийн хөрөнгөөр ол шаардлагатай байна гэдэг тооцооллыг бол манай салбарын хараач хийсэн байгаа. За мал төхөөрөх, мал нэвтлэх энэ зүгүүдийг бол мэдээж орон нутг төсөрөн газарт бол байгуулах нь зүйтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд бол бид нар тавьж зүгөө. За энэнийг бол одоо бид нар төр хувийн хвшлийн хүрээнд хийх боломжтой гэж харж байгаа. Нөгөө талаа бид нар одоо засгийн газар боловсруулах хөл төр үе одоо ховдын ажилтны парк, аршины дархны аршины парк гэдэг энэ аршир боловсруулах хөлтрүүдийг бий болгох нь өөрөө иргэд түүхийдийнхээ чанарт тавих шаардлага стандарт нэмэгдэнэ. Энийг дагаад одоо мал эрүүлжүүлэх, мал төхөөрөх, түүхийд бэлтэх энэ чиглэл дээр агц гарна гэж харж байгаа. За манай аршиныхын ч гэсэн одоо гол асуудал бол бэлт мах бэлтгэлийн үеийн одоо түүх аршины гимтлийн асуудал бол үйлдвэрлэлийн бүтээмжт маш өндөрөөр нөлөөлж байгаа. Тэгэхээр энэ мах бэлтгэх үйлдвэрүүдийг төхөөрөх зэгүүдийг бол одоо бид нар цаашдаа төр үеийн хөшлийн хүрээнд хөнгөлтөө зэлийн бодлогоор дэмжиж явах нь зөвөө гэж харж байгаа. За ажилла. Энэ сайхан сайда тэр худалдаанд гарч байгаа. Өөрөөр хэлбэл тэр зах таарч байна уу, дэлгүүрч байна уу худалдаанд одоо бидний авж байгаа энэ мах. Энэ мал төхөөрөх одоо төхөөрөмж үхий байгуулгаар хэм юугаар одоо үйлдвэрээр дамжаад ингэж борлуулагдана гэсэн нэг тийм одоо аргамж авч болох уу? Яг мэрэглүүднээс тав хүн юу гэж бодож байна? Эсвэл одоо наа чинь өөр одоо тодорхой одоо учир шалтгаанууд байгаа юу?
нийт одоо энэ нутаг дэвсрэгийн хүрээнд хаан хаан ийм төхөөрөмжүүд байх юм, сумд байх юм уу, сумдаа хоёрч байх юм, гур байх юм, багуудаар байх юм уу, тэгээд ард иргэддээ тэр одоо гараа хөлдөө шигэл арьс нухадах шаардлагагүйгээр ингээд төхөөрөмжтэй баг өртөгтэйгээр төхөөрөмжөөр оруулаад тоногтгож юугаа үйлдвэрлэлийн аргаар бэлддэг ийм одоо арга хэмжээ авч болох уу? Энэ асуултыг л асуугаад байна л да. Дөрөвдүгээр микрофон. За, гишүүний асуулт нэмж хариулъя. Тэгэхээр ерөнхийдөө үйлдвэрлэлийн аргаар одоо нийт бэлтгэж байгаа махны мандын 10 орчим хувь бэлтгэж байна л да. За, тэгээд одоо юу гэдэг нь өвлийж бэлтгэл мах бэлтгэлийн үе чинь орон нутгад одоо иргэд маань өөрсдөө ахын хүрээнд бэлтгэе явчиж байна. Тэгэхээр энэ тоог бол нэмтүүлэх нь зүй дээ. За, хөтөлбөрт бол одоо мал аж ахуй газар тариалгаас нийлүүлсэн хүнсний бүтээгдэхүүн төв хийдэг одоо боловсруулах бүтээгдэхүүн үйлдвэрлэх зах дотоодын зах зээлд борлуулах тийм ээ эрүүл ахуй аюулгүй үйлчлэлийн шаардлагансан бүтээгдэхүүн олгож байгаа урамшууллыг одоо боловсруулах болох урамшууллын тогтолцоогоор бид нар бас энэ юуг дэмжиж өгөх нь зөвөө гэж харж байгаа. Нөгөө талд гол одоо бидний бас нэг бэхжүүлэх гэж оролдоод байгаа одоо бас тодорхой амжилт нүрээд явж байгаа асуудал бол энэ мал эмнэлгийн мөшгөх системийн асуудал. За, энэнийг бид нар боловсруулах үйлдвэртэнд холбож өгөх асуудал дээр манай яам дээр захин шилжилтийн хүрээний асуудлуудыг бид нар бас тодорхой төвшөнд дэлхийн нүүбийн дээр хүнс хөдөөж байгаа газар та мөн шивцрын хөшлийн агентлалтай хамтраад энэ мөшгөх газар дээр. Цэнаач үнсний аюулгүй байдал гэж ярьж байгаа бол бид нар энэ мал нэлгээнаас эхлэх ёстой шүү. Энэ талаараа бас тооцоолж бодох хэрэгтэй байхаа гэж бодож байна. За, ингээд гişүүд асуулт асууж хариулт авд дууслаа.